Vox Karaoke. Орчин үеийн студийн түвшний дууралттай хамгийн сүүлийн үеийн дуунууд амплагид Live Karaoke. Тансаг зэрэглэлийн 5 дахь орчин, 40 хүртэлх хүний багтаамжтай уучмц зэлгэр VIP Karaoke өрөөний. Өргөн сонголт бүхий уух зүйл амттай хоолоор үйлчилж байна. Хаяг 3-4 хороолол Москва их дэлгүүрийн арга. Захиалга авах дугаар 08 81 94 31 31 32.